자. Аз жиргалын амин төлхөөр ачлал гарын 10 ондраг этгээс сэтгэлийн нандин эрдэнэ хүний ертөнцийн гэрэлгээ хүн цэцгийг ургуулж сайхан ханда олон улсын эмгтээ шүтэрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг хүргэе чамда хязгааргүй хайртай юм шүү гэдэг хайртхааны бүрэн сүрэнгээсэн хамгаас хайртхааны зол заяатай гэсэн сэтгүүлгээг дөнгө сая хүрч дууслаа зэрэг толбогдё байна уу? Байна. За тэгэхээр ойлгийн нэрэ бичлэг болоо үлдхэн энэхүү мөчөд танд хайртай ханда бас хандаад хэлхүүг байгаа болоо. Байтанда маш их баярлалаа. Хайртай шүү. За тэгэлгүй байхав. Хоёрын амьдрал да энэ хорвогийн хамгийн сайхан мөгдөг үсэ. Амьдрал нь өргөж чад шаргалаар дүүрэн байхыг хүсэн өрөө. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ та. За баярлаа. Баяртай. Амьдрал таарлцсан хүн бүхэнд баярлалаа. Хад чаргал бэлгэлсэнд.